гишүүн бол маш чухал асуулт асуугаад бат хүрэл даргаар төгсгөл хариулт чинь л да. Тэгэхээр Монгол төрийн бодлого яг ямар хувь байдлаар хэрэгжиж байгаа эндээс харагдаж байгаа юм. Бид нар үндсэн хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулад хөгжлийн бодлоготоо Монгол улсын төрийн санхүү зээл, албан татвар, мөнгөний бодлого, улсын эдийн засгийн нийгмийн хөгжлийн бодлого үндсэн чиглэлийг тодорхойлж, хөгжлийн болон үндэсний аюул байдлын бодлогод нийцүүлэн боловсруулсан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр улсын төсөв түүний гүйцэтгэлийн тайлбарыг батална гэдэг үндсэн хуулинд оролцсон. Энэгээр бид нар хөгжлийн бодлогоо хэрэгжүүлэхийн тулд төсвийн бодлого нь мөнгөний бодлого нь чиглэлнэ гэсэн агуулгыг хийж өгсөн. Төрийн бодлого нь урт дунд богино хугацаанд уялдаатай үндэсний хэмжээний бүс нутгийн орон нутгийн хооронд уялдаатай сангийн яам, засгийн газар, үндэсний хөгжлийн газар бодлого уялдуулж явах хэрэгтэй хийж өгсөн. Үүнийг хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль хийж өгсөн. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн дотор заагаад өгсөн. 6.13-т улсын төсөв нь улсын хөгжлийн жилийн төлөвлөгөө хэрэгжүүлэх чиглэлсэн байна гэж хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулинд байж байгаа. Хөгжлийн төлөвлөгөө улсын төсөв нь тийм үү, орон нутгийн төсөв нь богино хугацааны үе нэг жил их байна. Урт хугацааны хаалсан хараа. Ингээ заагаад өгсөн л дээ. Гэтэл одоо оруулж ирэхтэй нөх хөгжлийн бодлого гэдэг юм хайцсан төсвийн бодлого орж ирж байгаа. Урд нь бас төсвийн бодлого, сангийн бод юу, мөнгөний бодлого хоорондоо уялддаггүй байсан. Үүнийг уялдуулах хэрэгцээ байна. Төсвийн бодлого, мөнгөний бодлого нь хоорондоо уялдаад эцэстээ хөгжлийн бодлого буюу Монгол төрийн бодлого хэрэгжүүлэхэд чиглэх ёстой. Ингэж л бид нар үндсэн үйл хийж өгсөн. А гэтэл одоо орж ирж байгаа төсвийн хүрээний мэдэгдэл нь төсвийн тухай хууль, төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн одоо үндэслэл бол ороод ирж байгаа. Уг нь бид нар хуулинда хийгээд өгсөн шүү дээ. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн нийцүүлэх ёстой шүү. Улсын төсөв тийм үү? Төсөв нь улсын хөгжлийн жилийн төлөвлөгөө хэрэгжүүлэх чиглэлсэн байна. Улсын хөгжлийн жилийн төлөвлөгөө үндэсний хөгжлийн газар, засгийн газар хэрэглэх газар, сангийн яам хамтраад батлах ёстой гэдэг. Энэ бодлого маань энэ хууль маань хэрэгжихгүй байгаад байна л дээ. Үүнийг хэрэгжүүлэх гэж бид нар Монгол улсын хөгжлийн бодлогын хуулинд нийцүүлж, төсвийн хууль болон бус хуулийг нийцүүлээгээд 20 оны 5 сард тогтоолоор үргөгсөн. Хэрэгжихгүй болох нь 21 оны 1 сард дахиад тогтоолоор хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн төсвийн болон бус хуулийг нийцүүлээд үргөгсөн. А гэтэл дахиад одоо ингээд төсвийн хүрээний мэдээлэлд тусдаа ороод ирдэг. Улсын хөгжлийн жилгүүнд тусдаа одоо үндэсний хөгжлийн газрын хаан тусдаа хайчдаг. Ингээл бидний нэг бодлого төлөвлөлт чинь хэрэгждэггүй. Бидний одоо тийм үг үйл зүрдэг бодлого гэдэг юм хэрэгжүүлдэггүй. Энэ алдааг л бид нэ засах гэдэг юм л. Хуучин бол төсвийн хүрээний мэдээлэл үндсэн чиглэл тусдаа явдаг байсан. Одоо бид нар шинэ хуулиараа үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулад бодлого хэрэгжүүлэх нь бол хөгжлийн төсөв баталдаг байа. Хөгжлийн төсөв. Энэ төсвийн бодлого маань тийм Монгол улсын хөгжил засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх чиглэлдэг байа. Ингэж өөр эдийн засгийн өсөлт Ганбат гүшин ярьж байгаа ард иргэдийн амьдралд наалтнаа. Ингэхгүй бол наалдахгүй нь гэж өөрчилсөн. Ер нь нэгдүгээр микрофон мөнгөн ч юм уу цаа төрөл. За, сая манай Бат хүрэл даргын ерөнхийдөө энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийн талаар хуулийг одоо хэрэгжүүлэх хариуцсан байгууллагын талаар бас ярьж гээ. За, ер нь бол энэ дээр бас анхаарч ажиллая гэж ингэж хэлье. За, сангийн яамны үрэнд бол төсвийн үрэний мэдэгдлийг бол төсвийн хууль, төсвийн тогтвортой байдлын тухай хуулийнхаа зөвл зарчимд одоо нийцүүлэн энэ төсвийн үрэнийхээ мэдээллийг хуулийн хүрээнд бол их хурлаар өнөөдөр ингээд хилцүүлээд ингээд явж байна. За, бям цаг тгшүүний хэлсэн саналтай бол санал нэг байна. Ер нь бол уйлдуулад явах нь бол зүйтэй байха гэсэн ийм саналтай байна. За, түрүүн чин зөрг гишүүний асуултанд бас хариулъя. За, чин зөрг гишүүн маань ер нь бол засгийн газрын үйл ажиллагааны зорилтод тусгсан одоо хөтөлбөрүүдийг эрх оны одоо төсвийн хүрээний мэдээлэлтэд тусгсан уу? За, ажлын байрыг дэмжих, өрхийн орлогыг дэмжих тал дээр одоо ямар арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа вэ гэж ингэж ярьж байна. За, ер нь эрх оны төсөв дээр бол ковидын дараах үеийн эдийн засгт бэлдэх эдийн засгийгээ дэмжих чиглэл рүү хандж байгаа учраас энэ бас ажлын байрыг дэмжих, өрхийн одоо амжиргаа орлогыг дэмжих тал руу бас төлхөө чиглэгдэнэ. За, энэ хүрээндээ ч гэсэн засгийн газраас бол 10 их найд эдийн засгаас хэргийг 10 их найд одоо хөтөлбөр бол хэрэгжүүлээд ингээд явж байгаа. За, энд хүрээндээ бол төсвийн бодлого, мөнгөний бодлогыг бол энэ дээр уялдуулад ингээд явна. За, төсвийн шинчиллэлийг орлого талдаа, зардал талдаа бол эх оны төсөвт бол нэлээд шингэж өгж байгаа. За, орлого талдаа бол байгалийн баялагийг одоо ил тод болгох
Эрдэс баялагын биржийг байгуулж энийг дагсан одоо далд эдийн засгийг бууруулах, татвар хураамжийг нэмэгдүүлэх тал дээр бол томоохон ажлыг хийнэ. За хоёр дахь асуудал нь бол За хоёр дахь асуудал нь бол төрийн өмчит компаниудын үр ашгийг нэмэгдүүлэх, за засаглалыг сайжруулах одоо чиглэлээр бол бас дорвитой ажлууд хийж төсөв төлрүүлэх одоо орлогыг нэмэгдүүлнэ гэсэн энэ хоёр чиглэлийг бол За сандгийн бямц цогтгшүүнд тодруулъя. За дэд сайд бол яг алт асуултнаас болтлаа л да. Би Батхүрлээс асууч, Батхүрл дараас. Бид нэр 2020 оны 5 сард улсын хурлын 45 дугаар тогтоол баталсан. Төсвийн тухай хууль болон холбогдох бус хуулийг хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль нь нийцүүлж 20 оны 10 дугаар сарын 1-нд өргөн мэдүүлээ гэсэн. Та 20 оны 9 сард оруулж ирэхдээ хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль нийцүүлгээр орж ирсэн. 21 оны 1-р сарын өдөр бид нар бас тийм 1-р сарын 21-нд улсын хурлын тогтоол баталсан. Тогтоолын 3-р заалт нь хөгжлийн бодлого төлөвлөлтийн удирдлагын тухай хууль төсвийн болон холбогдох бус хууль тогтоомжийг нийцүүлэх ажлын хүрээнд ажлууд хийж 21 оны хаврын элч болон улсын хурлын өргөн мэдүүлэлт засгийн газар өргөсөн. Энэ бас байхгүй. Яагаад ингээд бидний баталсан хууль зарим нь хэрэгждэг, зарим нь хэрэгждэггүй? Засгийн газраас тийм сангийн амт тусдааны асуудал орж ирж байгаа бол хэрэг эрхлэлийн тусдааны асуудал орж ирж байгаа бол бас яа гэх вэ? Яамдын бодлого зөрж гэж Ахил засгийн газар дээр хуралдаад нэгтгэхэд энэ Монгол улсын их хурлын баталсан хуулийг хэрэгжүүлэх засгийн газар чинь үүргээ биелүүлэх ёстой шүү дээ. Ингэж явах ёстой. Ерөн 5 дугаар микрофон. За, бямцог төгшөний асуултанд хариулъя. Тэгэхээр хөгжлийн бодлого төлөвлөлт үүний удирдлага зохицуулалтын тухай хууль гэдгээр хуучин хөгжлийн бодлогын хууль маань шинээр шинчлэгдж батлагдсан байгаа. Яг энэ дагуу бас улсын их хурлын тогтоолоор өгсөн үүргийн дагуу бол за бусад холбогдох хуулийг энэ хуульд нийцүүлэх ажил бол хийгдээд явж байгаа. Засгийн газрын хэрэг эрхлэх газар дээр бол үндсэндээ хөгжлийн бодлого төлөвлөлт үүний удирдлага зохицуулалтын тухай хуульд нийцүүлэх энэ ажил бол хийгдээд үндсэндээ бол дууссан гэж ойлгосон. За засгийн газрын хэрэг эрхлэх газар удахгүй энэ хуулийн өөрчлөлтүүдийг өргөн барих баха. За саяын энэ хөгжлийн бодлого төлөвлөлт үүний удирдлага зохицуулалтын тухай хуульд за төсөв хэрхэн үйлдэх вэ гэдэг энэ заалтуудыг бол заагаад өгсөн байгаа. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн 6-гийн 13 дээр бол улсын төсөв нь хөгжлийн жилийн төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд чиглэсэн байх гэд энэ маань намар орж ирэх төсөв маань хөгжлийн төлөвлөгөө За нэг минут юмж үгээ. Ерөн 5 дээр. Тэгэхээр төсвийн үрээний мэдэгдлийн дараа төсвийн үрээнийхээ мэдэгдэлд нийцүүлээд намар бол жилийн төсвийг хийдэг байгаа. За энэ төсөв маань бол улсын төсөв маань улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөг хэрэгжүүлсэн байх гэд энэ бол хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлага зохицуулалтын тухай хуулийн 6-гийн 10-13 дээр зохицуулсан байгаа. Энэ одоо хуулийн зохицуулалтын дагуу бол намар одоо жилийн төсвийг хийхэд төлөвлөгөөтэй уялдуулсан ийм ажлууд бол хийгдэж байна. За. За, Хосын хурлын гишүүн Чинбатын Ундрам асуулт асууна.